За Valar Morghulis. За өнөөдөр House of Dragon Season 3 эхэлдэг өдөр. За тэгээд Ignite Plaza-д болж байгаа. Үзүүрт очиж үзэхээр тогтвохтайгаа явж байна. За тэгээд нэг мини блог хийчихье. Ямар тач анх удаа очиж үзэх гэж байна. Өмнөх season дээр очиж үзэж амж чадаагүй. Тэгээд энэ удаа дээр болохоор анх удаа очиж үзэж сонирхъя гэж бодоод за яг хаана болох вүлээ гэдэг нарийн хараад ирхий. Хэд хэдэн газар ер нь үзүүлж байгаа маань. За ямар тач Rusty-гийн постн дээр бол Ignite Plaza 5 давхурд Trillion Lounge гинэ. За тийшээ бол ер нь очиж үзэхээр бол явах гэж байна. За тэгээ бас өөр газрууд дээр үзүүлж байгаа юм байна. За Sparrow ресторан гинэ. Sparrow ч энэ биш үү? Сая хажуу өнгөрдөг. Sparrow-д бас үзүүлж байгаа юм байна. За тэгээд 7 хоног болгоны нэг дэх өдөр 17 цагаас үзэр болж байгаа юм байна. Тэгээ та бас тийшээ очиж сонирхоод үзэхгүй. Тэгээд өдөрл ямар ч өнөөдөр яваад очиод үзье. Тэгээд тэнд бас юу болох нь ямар хөө сонирхолтой юм болдгийг харъя да. За тэгээд ингээд season 1 их тайн удахгүй хэллээ дээ. За ямар тач Ignite-ийн 5 Trillion Lounge түрүү зөвлөө. Энэ нэр гоё lounge гэдэг юм. Тэгээд дэлгэцэн ч гэсэн араа юм гоё том. Дэлгэцэн аяа гоё том юм байна. Гоёч дэлгэцтэй юм байна. За тэгээд суудлууд нь ер нь захиалгатай байдаг юм байна. Тэгээд суудлуудаа захиалцсан байт юм байна. Тэгэхээр тэр болохоор та тэр ирэхээр бол эртхэн захиалчмаар юм байна да. Уртлын суудлууд нь бүгд захиалгатай болчих. Тэгээд би сая яг энэ маань ард захих дээр суудлаа боллоо. Азар нөгөө нэг эрт ирсэн тулдаа гайгүй суудлаа болох юм шиг. Лаунжууд бол гоё юм. Гоё лаунж нөө. Эндээ биллиард миллиардтай. Тэгээд тарал. Энэ гоё лаунж юм. Энд ирээд юм. Биллиард миллиардтай юм байна. Энэ талар гоё юу. Тийм мөрөөтэй гоё л юм. За тэгээд хүмүүс ирэхлээр эргээд гоё шүү дээ. За. Надад одоо хэлэх гээд байж байна. Тэгсэн чинь гоё юм байна. Ийм меню гаргасан юм. Ай камера эргүүлчих. Ийм меню гаргасан юм. Ямар гоё юм. Ийм менютэй юм байна. Тэгээд дотроо ингээд хоолнууд багцтай гэхдээ энэ чинь ингээд киноныхаа ингээд гоё нэрээр нэрлэлсэн зэ. The Burton Kings гэж аахгүй. Баританы хаалт. Баритагийн хаалт. Тэгээд ийм хоолны багцтай. The Feast of the Crown. The Dragon Feast гэнэ. Яа хөөг юм байна. The Dance of the Dragon гэнэ. Тэгээд дуухан дээр Nine City Stones гэнэ. Essos Dornish гэнэ. Энэ аяг хөөрхөр ингээд киноныхаа дээр юм гоё багцууд гаргацсан. Меню юм байна. Энэ ч хөөрх юм байна. Ямартач хөөрх юм байна. Энэ ширээнүүд нь ер нь бүгдээрээ захиалгатай болчтой юм байна. Тэгэхээр та дээрээ дараа 7 хоногт ирэх гэж байгаа бол ширээгээ урьдчилан захиад гоё юм. Энэ урагшаагаа суудлууд авчвал гоё юм. Өнөөдөр эрт ирсэн тул давартлаасаа нэг 3 4 дахь ширээн дээр ер нь сууж амжилтлаа. And from this moment, I think she takes on the image of a king. За ямар ч ихний үзүр маань ингээд дууслаа. Тэгээ маш гоё сонирхолтой дууслаа. Жоорхоо. За манай за найзынхаа юун дээр YouTube channel дээр гарч ийн сайн уу гэдэг байхгүй. Тэгээд хамт үзлээ. Watch party үзлээ. Яа сэтгэл ямар вэ? Гоё. Ихний анги ямар сүртэй гоё те. Хуучин чи одоо энэ дуу муу энэ том тулаан чинь ер нь хаврын байдаг гэсэн үстэй тий. Чи одоо бол бүр ихний анги дээрээсээ маш сүртэй гоё хэлж шít. Ямар бүр нэг бүтэн том кино үзсэн юм шиг л үйл явдал болчихсон юм тий. Тэгээ угаасаа ихний 2 season бол нэг их тулаан байгаагүй. Тэгэхээр энэ удаа угаасаа ингээд тулаанаар эхлүүлэхгүй л угаасаа. Унах нь ойлгомжтой болж байгаа тийм. Тэгээд одоо ингээд хүлээл үүсгэжлээ шүү дээ. Тэгээд тулааны удаа гоё тулаан удаа тийм. Тэгээд спойлер игээд яг хөдөлтөө өстой гоё тулаан боллоо. Тэглээ. 3 4 юм бол. Тэгээд сүүлд нь бараг ойлохаар хэмжээнд гоё төгсөл хийлээ. Гоё төгсөлөө. Үнэхээр гоё.
Тийм тэгээ бас энэ олоолаа үзэх бас гоё юм байна. Тэгээ ер нь бас яг хуу сая асуугаа байж байлаа энэ өмнөх ангиудыг энэ бөөнөрөө нөгөө дараалуулад нэг дор үзэх тийм юу байна гэдэг. HBO Max дээр байгаа юм ба шүү дээ тий. Тийм HBO Max дээр. Тийм тэгээ бас бөөнөрөө үзүүл бас гоё юм байна. Одоо зуны амралт эхэлж байна тий. Одоо 7 хоногийн хугацаанд дээр яг нөгөө аль биесныхаа сайтаас нь бөөнөрөө найзуудаараа сууж хагаад нөгөө бенч мод гэж ярьдаг шүү дээ. Нэг дор дараалуулаа шууд сизон дээр. Одоо энэ яахтай нэг сизон хэдэн акт вэ? 10 акт юу? 10 акт шүү. 10 акт нэг сизоныг болтол бараг өглөөнөөс орох хөтөл бөөнөр үзэж шүү дээ. Ер нь 10 цаг. Тий 10 цагт. Голоор нь яаж үзэж байна? Анги үзэж ирсэн бүгдээрэнд нь баярлж байгаа ардорын хүмүүстээс бүтэн харагдаг гэж боддог гайгүй гэж найдаж байна. Тэгээд дараагийн үзэл дээр бас бүр дахиад уншаад шахаад бүр илүү тогтоо үзэхийг бас бодно. Тэгээд үзэл дууссан дараа ингэж байгаа. Night of the Seven Kingdoms-ыг үзэж явах үед бид нар ингэжсэн болохгүй. Нэг анги үзчихээд араас нь Game of Thrones, House of the Dragons одоо бол юу те? Night of the Seven Kingdoms-с дундаа ярьж байгаа нэг анги зөвөр үзье гэж. Би энэ чинь ганцаараа яриад. Би өөрөө дүгээс хамт үзье. За танд ямар санагдав? Гоё санагдав. Хоёр тараг болоонуудаа хараад сэтгэл сайхан. Түл болж байна уу? Сонирхол байна уу? Гоё зохион байгуулж байна. Ийм ивэнтээс гоё юм байна уу? Тулаан хэрэг. Тулаан бол янзтай. Хоёр тараг блод харлаа шүү дээ. Night of the Seven Kingdoms эсвэл Game of Thrones уу? Чамд яаж чамд ямар санагдав? Гоё гоё. Яг л төсөөлжөөсөө дагуул тэгээд гоё тулаан. За хамт ирж үзсэн баярлалаа. Гоё. Гоё л байд юм бэ. Гоё ч юм байд юм. Гоё сонстой байна. За хамт ирж үзсэнд баярлалаа. Баярлалаа. Өстой гоё байлаа. Тэгээд бөөнөрөө сайхан үзцгээе. Энэ зуныг гоё киногоор амсгалах нь тий. За тэгээд хэдүүлээ. Нэгдүгээр ангийн тухай ярилцгаар эргээд болцгаая. Бай. Валар моргорис.